Дидээ. Бурхан шийдлээ. Багтахгүй бол за томоос наа миний хөөж. Өшөө хурдан яв, хурдан яв. За, сайн уу? Ингээд одоо тухайн нэгдэх өдөр тэнүүний төрсөн өдөр болгож байгаа. Тэгээд бид гурав ингээд гарах жаахгүй, тэнүүний ерөөсөө юу ч хэлээгүй байгаа. Тэгээд одоо дэлгүүр мэлгүүр ороод би ингээд тортны хэрэгсэл аваад, тэгээд би ингээд гоё торт хийж өгч байгаа байхгүй юу? Тэгээд тэнүүний төрсөн өдрийг амар гоё тэмдэглэж өгч байгаа. Би тэгээс цаас масаар гоё юм ийгээд зөндөө юм бэлтэж байгаа. Би тэнүүний төрсөн өдрийнүүд ингээд цуглуулаа явж байна. Лама гээд. Тэгээд одоо тэнүүн тийм нөгөө яг энэ цагийг хараад зогсож байгаа хгүй. Тэгээд би энэ цагийг төрүүлээд авцсан байж байна. Одоо дахиад нэг хэдийн цуглуулал болно. За, тэнүүний торт надад бэлэн болцсон байна. Сайн уу? Наа тэнэн гэдэг. Би тэнэний цээж байна. Ямар ч хичээж хийсэн шүү би. Өнөөдөр тэнүүний төрсөн өдрийг тэмдэглэх гэж байна. Тэгээд би нөгөө та нарт хэлсэн шүү дээ. Walmart яваа кейк авна гээд. Тэгээд одоо ингээд юмнууд аваад тавьсан байна. Одоо та нар надтай хамт байгаарай. Тэгээд өглөөний цай, тэгээд төрсөн өдрийнх нь кейкийг бэлтцгээе. За, сая энэ нөгөө нэг шоколадтай гурилтай холсон цаанаас нь хийсэн хийгээд, тэгээд ус хийгээд, тэгээд гурван албах тос хийсэн байгаа. Одоо хоёр өндгөө хаалаад хийн. Сайн хутгах нь гэсэн. Нөгөө хутгаад болчлоо. Одоо cupcake энэ нөгөө сав руугаа наарлуулахын тулд ийм цааснууд хийж байна. Бүгдийг хийчлээ. Одоо кейк хийж байгаа бол хамгийн сүүлд нь ингэх хэрэгтэй. Ингээд одоо та нарын нарт оо алгалцсан. Ингээд хийн гардаг байхгүй юу? Доор нь байгаа хийн. За, одоо ингээд 15-аас 20 минут байлган цагаарч би. Манай дүү одоо 9 хүрч байгаа учраас 9-ийн тооны лаа авсан. Тэгээ кейкэн дээрээ тавих юм чимэглэлүүд авсан. Тэгээд мэдээж whipping cream авсан. Өө, амар гоё болцсон байна одоо. Дахиад 7 минут 30 секунд дутуу байна. Одоо би whipping cream тавих гэж байна. За, одоо ийм бэлэн хорё дээрээс нь гоё чимэглээд тавина. За, энэ болохоор ийм юм байна. Ийм. За, сайн нэг хийсэн. Ийм боллоо. Одоо өөрийг болохоор энэ одтойгоор нь хийж үзье. За, энэ үнэр юм сонгуулгаж байгаа. Жохон хайж байгаа ярихгүй сонсгоо тань. Тэгээд энэ болохоор брокколи, алан нөгөө та дахиад брокколи хийчихэд тэр нь дургу нөгөө нөхгүй юу энэ брокколи. Тэгээд тоглоомын газар тоглох гэрте байх, гэрте байх. Аа, юу нүү? Кэл go kart ямар ч тоглоомын газар байхгүй. Ийм юм сонгуулнаа. За, одоо бүх юм болцсон, ингээд дууссан байна. Одоо тэнүүний дуудаад гарч ирээ, торт нь үлээл. Би болсон үед гарч ирээ гэлсэн баг. Тэнүүнээ болсон. Гараад ир. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, dear Tenu. Happy birthday to you. Хүслээ батарай. Баяр хүргэе, миний. Аа, гоё юм чи. Энэ байсан. Баярлаа. Би юу хэлсэн гэж байна? За. Орего. Өөрийг тоглосон болгосон аав. Аав хүссэн. Хүслээ юу? Тэ. Ааваас хэлсэн шүү дээ. Удахгүй нэгчихээ юу? Ямар болоод байгаа юм бэ? Яси. Яаш минь юу? Аав дандаа миний төрсөдрөө байдаг байсан. Одоо байхгүй. Аав нь яасан юм бэ? Аав дандаа миний төрсөдрөө урд нь байдаг байсан. Тэгээд одоо байхгүй. Би уйлж. За уучлаарай жоохон уйлчлаа. Гинтээ марцсан. Бүх хүнийг уйлуулаад байна. За одоо чи ингэн заяа. А ээж нөтөр нь ингээд цаасан дээр юмнууд бичсэн байгаа заяа. Чиний хаан тоглох, яах хийх, ямар хоол идэх гэ заяа. Тэдээс чинь бичсэн байгаа. Тэгээ чи сонгоно. Тэгээ энд одоо цайгаа уучих гэх гэдэг чи заяа. Шүл гэх гэж байна шүү. Аа. Энэ нүд тавтуулаа. Тэгээ чи явдаа цай уучаад юмудаа сонгоо. Тэгээ хаана тоглоомын газар тоглох гэдгээ сонгоно шүү за. За муу хавдартай нэг. Мөрөө. А дэлж болж байгаа шин. Болчихсон байж байгаа. Бидэ буцаа. Финиш Кек амсээ. Өөрөө чамсан өөрөө. Капкейк идэх ууландаа кремийг өрөхгүй заваар заван болохгүйгээр идэх арга зааж ёо. За сураад аваарай гэсэн. За эхлээд капкейк чи байгаа штэ. Тэнгүүд одоо энэ доотлын нөө зүрмийг аваад доод талынхаа ингэж Энэ жоох хэсгийг аваад дээр нь тавиад дээр нь ингэж тавиад идэхгүй юу? Тэд ямар жижигхний хугалч ба. Харин арай Уг нь томыг хугалдгийг. би арай бас их төлчихгүй гэл. Тэгээ ингээд сайн үзэл боддог. Ямар вэ? Гоё. Өөрөө байхгүй. Баярлалаа. Ам гоё. Баярлалаа. За одоо тэрний нөгөө сонголтоо сонгуулах чинь хаана юу хийх, ямар газар тоглох тэрийг сонгуулах чинь тэгээ гурван сонголт байгаа. Тэрний сонгосноор нь байлган хинтээ хэр азтайх нь харъя. За. Аль? Аава миний хөө дуртайгаа. За. За, уншдаа миний хөө тод. Гэрте байх. За, сая юу гэсэн энэ? Хаашаа газар сонгоно гэсэн. За, одоо тэгвэл гэртэл тэмдэглэхэндээ миний хөө. Шударга байна үстэй. Одоо яах юм? Одоо надад тавьчих одоо. Одоо ингэ болт. Одоо гэртээ юу юмэр вэ? Гэртээ. Шал дэмий хувцас өмслөө шүү дээ. Гангараад исэн чи. Аа. Гэртээ юу юмэр вэ? Юу хөө? Яс ургаацсан уу? Бус нь юу байсан бэ? Хармаар байна уу? Хамаар. За яах дахиад нэг боломж өгье заяа. Зайлныг сон. За дахиад сонгоорой. За ээж нэг камерт оролт. За Сайн бод. Ганцхан За. Нэг аль. Заава. Нөө манай Монголын паркт байдаг шүү яага нэг юм. Аа. Дээр албастай машин унаад байдаг шүү. Тэрэн шиг машин гэсэн үг go kart. За. мэдээгүй. За ямар сонголттой вэ? Гоё. За саяны гэрте байх бол миний хөг пранктсэн тий. Аа. Арай жоох сэтгэлээр унжсэн үү? Тэ. Зэ амар ийм байснаа гэрте байх. Юу хөө. За одоо гурван сонголт байгаа заа юм нөхөө. За дахиад оо. Тий, одоо яг хаашаа явахаа шийдэн заяа. Шударгаар яг тэр сонгосон газар руугаа л явна шүү. За. За. Дээдлэх үү, голынх үү, доотлих үү? Дээдэлтэй бүтлгүүц. Дээдлэлтэй бүтлгүүцээ. Яаж шууд шүү дээ. Өмнө дэлхүүд одоо яаж ч магадгүй. За голынх нь сонгоч энийг. Яа, ихний сонгосныгаа авлаа та go kart. Go kart. Үнэхээр машин унмаар байгаа юм байна те. Аа. За явах уу? Бурхан шийдлээ. Баруун уу зүүн үү? Зүүн. За мэ. байгаа зэрэг. За баярлалаа. За одоо барууныг харах уу? Харъя. Хоо нөө би авчихсан. Авцсан. Хизээ авчаад байгаа юм те. Ич хиттэй гэж хэлээ зү би. Йоо. Тэнүү нэг ингээд Баярлалаа. Авмаараа нанаа аваад өгөөч гэсэхгүй тийм үгүй мөнгө байхгүй нэ гэсэн чинь өө анаа аваад өгчөөс тэ хизээ авч өгөх юм бэ төрсөн өдөр боллоо штэ гэсэн байхгүй юу. Тэгээ аваад Баярлалаа. Зүгээрээ. Одоо дадлцгаа. Дадлцаа. Скотчтай. Баярлалаа. Би нэг гэрлээс тийм мэдэг ус. За ич хитийг харуул. За энэ ингээд Энэ ч гэсэн гэрэл. ингээд цагаан өрөө тохируулд юм байна. Тэгээд одоо энэ бас гэрлээс. Тэгээ энэ луужин тавиа тий. Тэ. Лууж. Луучин англиар юу гэдэг лээ? Компас. Компас. А тийс утсан нэр гэж. Тий. Компас. Баярлалаа. Зүгээрээ. За бид хоёр гараад нөгөө очих тоглох очиж тоглох газар руу явж байна. I lied, I made it up. That girl just gave me drugs. Wait. Яа за ороод ирлээ. Энэ юмнууд. Оо. Хоо яа гоё. За ингэж нэр нэрээ оруулж ингэж Мүүлэн тэмүүлэн. бүртгүүлдэг юм байна. Заавал нэг дээр нь. За ингээ өөртөө өнгөө сонгоод Би тэр масгааг талан те. Ойлгосон шүү дээ минийхөө. Яара. Үу, гоё шүү дээ яач минийхөө. Ишээ хурдан яв, хурдан яв. Хурдан яв минийхөө. Оо сайн байна. Яа. Аагүй ямар гоё юм бэ? Э? Тэгтээ амар ээж аваас үүдээ асууж юм тэр хүүхдээ шар хөдлөө. Юурсэ бараг тоорсон шихгүй юу. Харин тий. Тэр тайлах юм уу? Ямар байсан? Гоё юмсан. За янз юм байна уу? Хурдан явах гэсэн бүр амар хурдан. Би уул би бараг нэрээ нөгөө тий. Би бараг нэр тэр аюултай заавал тоомсоо сайн гიშгэх ёстой гэсэн дээр нь тоомсоо гიშгээгүй зүгээр л яваад байсан. Тэгээ хурдан санийх юм уу? Бас ч удаан л юм байна тий. Баг хүүхдийн болохоор тэгээд ах шиг байна. Би яг адуулт дээрсэн тэнүү жуниор тэрвтэй цуглахад жуниор л байна. Харин тийм тий. Энэ настай амар гоё юм байна. Би тэр аа нэг эргэлтэн дээр ингээд сайн торомсоо дарах хэрэгтэй гэсэн аахгүй юу? Тэрэндээ би нэг ч торомсоо дараагүй явцсан. Зүгээр зүгээр. Би тэг жижигээр Амар удаан мэлээ. Урд нь гарах үед одоо зүгээр хажуугаар нь иргэсэн ч урд нь гарцсан. Тэр нэгт явсаар байгаа л. Уул нь би хамгийн ихэнд нэгт явж байсан чи мөлөнэг нэгтэл явуулаадсэн. Тэгээд хараад тоглоомын газрууд ер нь юм юмнуудаа өмсөн мөн шууд өгсөн юм байлээ. Өмнө нь бас тоглоомын газар ороход оймс зүсэн тэрийгээ шууд аваа яв. Оо ээж энийг яах юм? Хий. Мөнгө. Сая газаас Сая газраас судлаа ш зүгээр. Энэ 5 цент, энэ 1 цент. Адтай надад байна. Сая зүгээр энэ цомын 5 центийг олсон чи тэнүү гэсэн нөгөө 1 цент олсон. The go karts болохоор 10 минут гэсэндээ бид хоёр удаагийн тоглолт 10 20 минут гээд явсан. Тэгээд нэг тоглолт нь 10 минут гэсэн шүү дээ. Тэгэнгүүт 10 минут баг хүрэхгүй нэг 5 6 минут ямар ч амар богинохон байсан. Аха. Тэгээд Тэгээд амар үнэтэй. Тийм, бит хоёрын нийлээд ер нь амар үнэтэй туссан. Тэгээд богинохон хугацаатай мэдээж амар үнэтэй юм билээ. Тэгээд амар хурдан юм байх гэж бодсон чи ингээд ингээ унаад явахаар амар хурдан гэдэг жан, тэгээд бичлэгээ үзсэн чи амар удаан. Тийм, машинаас амар тийм биш үү. Эсвэл junior нь болохоор тэгдэм шиг үлээ. За, одоо өдөр бидэд юм идсэн л дээ. Гэтэ одоо оройн хоолын тэнүүнээр өөрөөр нь сонгуулах гэж байна. Гурван сонголт байна. За. За, нөө. Би нөө. Аха. Би өөрөө бэлэг гэж. За, уншихгүй шүү. Уншихгүй. Юу чинь? Монголоор сэтгүүлсэн үү? Брокколи. Брокколи сонгочлоо. Үгүй. За, идэл брокколиг. Брокколи сонгочлоо миний хөө. За, брокколи. За, миний хөө чинь аль хэзээ чанаад гоё хөргцэн байгаа за. Брокколигаа. Яасан бэ? Хамгийн жижиг нь. Тэд миний хөө. Хэрэг төрс өдрийн хоол хэрэг. Хэлэх үгүй болсон уу? Яа. Одоо би хурдан зарлингууд харж байгаа юм да. Яахаг. Дандаа ингэдэг хурдан зарлиад хаа. Оо, пранк гэдэг идэлчихэж байгаа юм уу? Идэлчлээ. Йоо. Таныг сонгоё. Халуун дахиа. Халуун ээч дахиа. Халуун ногоотой гэж байгаа юм миний хөө. Ээж биш, эн. Энэ. Аа. Дахиад нэг сонгох боломж олгоё. Өөрөө л мэд. Сонгох юм уу? За, энийг дээ. За, баахан юм гараад ирлээ эхэнд нь. Ээ, харин доллар. Баяжчлаа зүгээр. За, аль нь сонгох? За, энийг. Happy birthday миний бонд. Миний дүү чинь бараг л Анягаас ухаантай. Намайг уураад суухад аниа хий гэдэг. Ийм мундаг хүүхэд шүү дээ. Миний дүү том болоод мундаг инженер болно. Битгий шантраарай. Би чам бүр маш их хайртай шүү. Тэ тэмүүлэн игчээсэн. Хөөрхөн бондогт. За, дагчи. За, ийм юм. Мундаг инженер зүг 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 зүг. Мундаг соёлтой. Царай муутай. Аа, хотлаарай. Аа? Царайлал гэж. Cute. Дэгдүүтэй. Аа, би монголоор бичсэн байсан чи cute гэж хэлээд шүү дээ. Надтай муудалцахад уучлаарай, гар барь гэдэг. Соёлтой дорно гэсэн. Миний хөөрхөн мундаг. За, бэлэг болох уу? Хангалттай юу бэлэг чи? Хангалттай. Царай кар. Энэ хоёр нүд, энэ ам ингээд ярина одоо. Baby shark doo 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 doo, baby shark doo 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 doo, baby shark doo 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 doo, baby shark. Mommy байгаа юм тийм үү? Аа, Юу хийж байгаа? бие шарж байна. Нуруугаа шарж байгаа юм уу? Сая тэгээд Бүхснийхээ том сүүдрийг. За төрсөдөр гоё яллаа. Ай, сэлчээд одоо өө юм цаа. Сэлчээд нэг бие шарна одоо яг гэрүүл нар байгаа. Тэгээд одоо орж зог мэжгаад орж цонгосоо байдна. Одоо насан басанд галуу гэх юм уу гэх юм галуу за за галуугч галуу ирсэн байна. За одоо явхад та. Би бүх танаас дүүштэй явчихгаа. Морина. Сонгол авсан баяртай цагаа өдсөн. Өдөржингөө гадуур явж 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 байгаа л гэртээ орж ирлээ дээ. Тэгээд төрсөн өдөр бол ямар байсан гэж юу? Аа, гоё байсан. Тэгээд машин унаад тэр нь жоохон үнэтэй байсан л да. Гэтэ гоё байсан. Тэгээд тэр амар хурдан удаан гэж яддаг билээ. Хурдан зүгээр галж ордоо. Тэгээд тэрийг унах Гадаа гоё юм чи парк орж тоглох уу, бассейн орох уу гэсэн чи бассейн орё гэсэн. Өнгө өчтөр орсон. Мүлэний ээж хоёр ингээ надад гоё кек хийж өгөөд тэгээд тэр кек нь амар гоё байсан. Гэтэ тэр авсан крем нь болохоор нүн амар чихэрлэг крем байсан те наа. Зүгээр ч гэтэл бүр амар байсан. Тэгээд дараа нь яасан бэлээ? Аа тий бэлэг өгөөд гоё байсан энэ цаг маг аваад луужин тэгээд гэрэл тэгээд тэр нөгөө нэг захиа тэгээд 20 доллар бас хонжурын карт авлаа. Хонжор хонжор төрс өдрийн хонжор. Тэгээд бассейн цэлж байхад тэнүүм ингээд хөөцөлт гэсэн бохгүй юу? Тэгээд би эхлээд чанаалсан. Тэгээд чанаалаа тэнүүний ингээд барьсан чи тэр шууд ингээд наваа барьцаа хгүй буцаа. Тэгээд араас нь ингээд хөөгөөд бариад бариад тэнүүнийг бассейн ингээд 3 фит заяа. 3 фит. Тэгээд 4 5 6 4 5 5 4 3 гэдэг юм байдаг хгүй юу? Аа 3 нь хамгийн жижигхэн. Тэгээ тэнүү ингээд 5 руу нь яваад 5 6 руу нь ингээд ингээд нөгөө нэг хөл нь хөрөхгүй шүү дээ. Хөл нь ингээд газар хөршөө нөгөө доошо толгой нь ингээд орсон усан доогоор. Тэгээд ингээд барьж яваа. Тэгээ би барих би барьцсан. Тэгээ тэнүү чоноолоод наваа барих гэсэн бохгүй юу? Тэгсэн чи тэнүү ингээд шууд нөгөө 5 5 дээр явж байгаа шүү дээ. Тэгтээ 5 руугаа шууд өсөрсөн бохгүй юу? Нин 4 дээр ч хөл нь хүрдгүй юм. Тэгээд 5-д нь хүрдгүй юм. Тэгээд 5 5 5 дээр ингээд 5 руу шууд 5 фит 5 фит рүү өсөрснээ ингээд живцэн живцэн ч гэж ингээд тэгээд дээшээ уснаас гараад ирсэн бохгүй ингээд нөгөө нэг уснаас өсөрч гараал амьсгалал батаж ороод ирсэн. Тэгээ би гээл сэлж очиж авсан чинь надаас ингээд зүгдээ тэгээ 3 фит рүү явсан чадахгүй мэж тэгж. Одоо оройцчлаа тэгээд шүтэн маагаад унтъя да тий. Тэгээ өглөө эрт босоо хичээлдээ явна. Бүр өглөө штэ. За тэгээ бид хоёрын бичлэгийг үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Бид хоёрын YouTube хуудсыг subscribe дарааг бол дараарай. Яг энд байх ш. Хажууд нь байгаа хонхыг бас Хонх хонх дараарай. За тэгээд Facebook page болохоор TNT Kids Show гэд пэйж байгаа. Тэгээд Instagram-ыг бас дагаарай. Баяртай. Баяртай guys.